Йоу, юу яцхан залуусаа. Тэгэхээр бидний үнэхээр алдарт болсон тоглоом бол Roblox тоглоомынхаа episode 2000 орох гэж байна. За тэгэхээр бичлэг эхлэхээ өмнө нэг эмлэхэд бид ерөөхдөө 6 сар гаргаад одоо 6 сарын 3 4 юм уу хавцаа микрофон авах гэж байгаа. Бүр энэ одоо миний ярьж байгаа микрофоноос бүр шал өөр микрофон айгу гоё. Микрофон бод ингээд микрофоны нэг гар март байдаг шүү дээ. Тийшээ доош болголаа. Тэгэл pop filter энтертэй, sound card энтертэй тийм гоё микрофон авах гэж байгаа учраас та бүхэн энэхүү микрофоныг авахд мэн туслахыг хүсэж байвал яг одоо энэ доор гарж байгаа хаан банкны данслуу та бүхэн donation хийлгэж болно, хэдэн ч төгрөг өгөөж болно. Та бүхэн тэгээд чадах чинээгээрээ donation хийлгэж болно шүү гэдэг та бүхэндээ сануулж хэлмээр байна. За тэгээд бичлэгний өмнө болон одоо ингээд дуу тавьчихсан ингээл тэгээд холон. За тэгээд 6 сарын эхнээс гой микрофонтай бичлэг орох нэ. За тэгээд утахгүй нээс эхлэх тэгэл гейминг сандал гейм шинэ чихэр чинь багтдаг. За тэгэхээр өнөөдрийн бичлэгэд хэлээ. Би яг фейскэмтэй бичлэг хийгээгүй нэ гэхлээр би нэг фейскэмтэй бичлэг хийхлээр одоо яг одоо шүний болж байна л да. Одоо шүний одоо яг 12 болж байна. За тэгээд даа шүний 12 болохлээр нэг миний гэрэлмэл туссан гэсэн дээр нөө камерманаас жоохон юу байгаад бүрлцээд нөө миний нөө нүүр амар харанхуу харагдаад лээ. Тийм учраас би ерөөхдөө цаа энэ удаадаа фейскэм төвчлэг хөвлчээд орой олчихно гэж бодоод өнөөдөр хэдүүлээ фейскэмгүй гой бичлэг их болноо. За тэгэхээр Roblox-ийг хүмүүс их дуртай байлээ. За тэгээд Roblox-ийг бол хүмүүс их ямар ч олон хүн үздэг юм би бүр гайхсан. Ийм олон хүн үзэн гэж бодоогүй. За тэгээд өнөөдрийн бичлэг хөтүүлээ. Би саяхан барих гад энд нэг юу барьцсан. Энэ зам барьцсан. За тэгээд энэ зам дээр одоо өнөөдөр хөтүүлээ. Энийг барина. Энийг ингэж бариад орхын энд нэгэд ошоо орхын энд нэгэд я тэгчэн утлаа хэдүүлээ ийшээ ингээд тэгээд энийг болохоор хэдүүлээс нөө газраа томсохгүй бол манай газар бас жоохон юу байгаад байна л да. Газар бас жоохон ер нь бол тийм азай нэг шууд нэг Зээ. За тэгэхээр мэдрэй дараагийн тоглоом болох одоо энэ дээшээ доош олдог ийм юм хөтүүлээчлээ. За тэгэхээр энийг ерөөхдөө хүмүүс их оруулахын тулд хөтүүлээ. Энэ моднуудыг устгаад оронд нь хөтүүлээ. Нэг ингэ хийчихээ. Тэгээд энийг жоод нэг мод тариад би нэлээ уртцсан болоод тах шиг байна л да хүмүүс. За яах вөх гэхтээ. А тэгээд хэдүүлээ энийн жоохон орох зам нь бас жоохон гой болох хэрэгтэй. Ингээд нэг хүн ингээд заавал явахгүй гэртээ. Хоёр хүн, гурван хүн явдаг ч юм уу. Үй юу яач нэ. За. За ингээд ух ямар олон хүн явж байна. За гэнэв стат. За одоо хэдүүлээ. За одоо хэдүүлэнд ч одоо нэг одоо юм бариад авах ерөөхд бол мөнгө алга байна л та. За тэгэхээр хэдүүлээ жоохон хоолны газар барих гэж бодож байна. За тэгэхээр хоолны газар хэдүүлээ ну дайно хайсан миний яддаг юм бол за тэгээд иймэрхүү юмнууд ингээд одоо эндээ ингээд байшуулаад барьчих гэж бодож байна. Хо энэ толгоонууд зарт юм бах та малгайнууд. За тэгэхээр ямар ч хэсэн бидний парк манаас нэлээ хөөрхөн хөгжиж байна л та. Тэгэхээр бид нар одоо энд яг одоо орж байгаа тоглож байгаа хүмүүсийнхаа серверийнхаа 3-т орж байна хэдүүлээ. Энэ бол амжилт ингээд амар хүмүүс ордог хэрэгтэй 5-т март гэдэг нь марч хасаатлаас хасагдана антер. За тэгэхээр ороос дэ пинт нэг. За тэгэхээр за одоо ямар ч үс хэдүүллээ.
автосейв гэж байна. За тэгэхээр одоо хэдүүлээ жоохон өнөөдрийн мэдлэлээр хэдүүлээ. Энэ гадныхаа жоохон гоё ойлгыг гэж бодож байна л та ерхдөө. За тэгээд ам Roblox episode-ийг ер нь бол 5 юм уу, 8 юм уу, 10 episode хийнэ гэж бодож байна. Ер нь бол баг 8 episode л баг орох хэрэгтэй. Roblox episode бол 8 episode л баг орох байх. Тийм учраас та бүхэн надаас тэгс нэг тийм амир олон episode бол хүлээгээд хэрэггүй. Гэтээ энэ эпизод дууссан ч гэсэн хэдүүлээ Roblox-ийн өөр олон гоё тоглоомуудыг тоглож болно. Ийм нэг удаагийн гоё гоё тоглоомууд өгдөн шүү дээ. Тэр шиг ийм олон гоё тоглоомуудыг тоглож болно. За тэгэхээр малгай авч байгаа юм байна уу? Өнөөдөр далайн дэрэмчний малгай зарж шүү дээ. Өмссөн юм байна уу? Доо юм байна. Энд нэг байна. Дэвид. Яа чи нүн? За тэгэхээр одоо хэдүүлээ эдээ гоё болгохын тулд энэ шалуудаа бас жоон шалаа бас жоон засыг гэж бодож байна л да. Шалаа бас жоон гоё болгоё. А тэгэхээр энэ $15. За тэгээд бүгдээрэл бараг адилхан үнэт юм шүү. Бүгдээрэл бараг адилхан үнэт юм шүү чи. За чи. Нэг стат. Ээ сайн нэг хүн орох чис бүр яг. За явах ах. Я тэгэд хэдүүлээ улаанаар хийх үү? Саарлаар хийх үү? Энэ цагаанаар хийгээд үзье хоо. Тэдлэр баг биш үү? Энийг хийх хэрэгтэй байдгийг, энийг хийх хэрэгтэй байдгийг. Зээж яагаад би энийг хийж үзээ тийм энэ нь болохоор ямар өнгө вэ? Оо за энийг хийж энэ гоё юм байна за. Энийг ингээд устгаж устгаад энийг устгаад устгаад одоохондоо ингээд дүр устгаж агаад ийм сайхан гоё модон болгоё хийдүүлээ шалаа. Ой бити хүмүүс энийгөр үт яв. Хүмүүс явж ахт нэг ялгчхлэр хүмүүс нэг хэцүүдэл тахшиг байна. Саний үрийг бороор хөөгчх байулж дээц. Уу яагаад балер маань ямар бариад байна аа. Зэ одоо энийг ингэж юм модоор барьна хэдүүлээ. Аа зэ тэгэхээр ямар ч юм модоор хэдүүлээ. Оо энэ ялын үний орж гарч байгаа юм хэдүүлээ одоо яах вэ? Яаж төр ингэж сохсоох вэ? Яа, чөрөө чөрөө чөрөө. Энэ дэр анзаад байт юм. Тэгэхээр энийг ингээд түр хаагаад ий сони юм амар алга болсон. Амар өрөвдөлтэй алга боллоо сони юм. Ингээд ингээ гоё харагдж байгаа шүү дээ. За тэгэхээр одоо энэ баахан хүмүүсийг одоо ингээл яан да. За тэгэхээр энэгээр ингээ сайхан. За тэгээд бас гэрлээ бас жоон тод гэрл авъя гэж бодож байна хэдүүлээ. Тод гэрл авъя. Оо гэж тэ ямар олон хүн гарч орж байна. За тэгээд дээр нь юм тавьсан тохиолдолд угаас ингээ даагаад юм одон болчт юм байна. За л тэр нь авах шаардлагагүйгээр. Нэг дээр нь шууд ингээ давхарлаад өчтөв юм бол тээ. Амархгүй шууд барилгахгүйгээр зөөлөж ирэж шүр түр хугацаанд засвартай. За ингээд одоо илүү гоё харагдаж байгаа байх. Энэ манд одоо ягаад юм чулуун мулуу болцныг бисаа мэдгүй байна. Чулуун мулуу ч юм уу юу ч одоо ана бах хэсэг өнөдтэй устгаад тэгж яагаад ингээд зөө тэгэхээр тийшээ хийх юм зулцсан хэдүүлэнгийнхэн паркер 60 хэсэг хүн үйлчлүүлж байна.
Загсгсгсгс гарч. Гарчаач дээ. Оо, хэрэггүй юм ойлгоцсон шүү, яг уу. Энэ хоёр хүмүүс шахагдчихлаа өөр хэмтэд. Оо, нөө, буруу юм ярьсан. Энд буруу юм ярьсан шүү. Энд ч та буруу юм ярьсан. Энд хэвлээ. Энийг барих хэрэгтэй байгаа. Яг эндээс эхлээд оо бүр өрийн газар үгүй ээ. Бүр өрийн газар үгүй ээ. Вай бүр өрийн газар устна гээ. Вай бүр өрийн газар устна бэ нөө. Бүр өр. За одоо энэ гарах юм нь бол амархан. Энийг бол ингээл ингэж байгаа л шууд ингээл болоо. О, арах юм хийчихсэн шин. Арах юм ийг шууд ингээл болоо. Зэ, одоо тэгэхээр хэдүүлээ. Энэ дээр энийг нь янцлий заяа. Энийг ингээд түр хуцааг нь ингээ хаагаад атер. Түр хуцаагаар хэдүүлээ хаах хэрэгтэй нэг. Энэ одоо арт юм хэрэггүй юм. Уй. Зэ одоо ингэж орох юм болцсон. За энэ навийн ерхэд бол шалуудыг дуусгачлаа. Зэ тэгэхээр одоо ийшээ байрсан шаллаа дуусганда. Уучлаарай хүмүүс ээ. Намайг уучлал. Гэтэл яг хэвэл гоё олгохын тулд та нар ингэж байна. Шууд дээрээс нь тавиад вэждэг байсан мэл тээ. Бүрээмэр амархгүй юу. За, энийг устгаад нэг устгаад, энийг устгаад хаха одоо танаа тоглохоос өр аргаахгүй энэ. За, гарах замын устгаад. Орох. Замын устгаад. Энэ хөвжлэг нь жоохон өөртөө ойлж магадгүй шүү манайхаа. Би бас орой олцоолохлоор өсөж байгаа. Чимээг үе ярихыг оролдож байна л да. Оо. Sorry. За. Энэ бол ингээ боллоо. Одоо тэлэр хэдвэл ааха. Та нар ягаа зүгээр өвсөн дээр өвччихлэхгүй байгаа юм бэ? Оо, явж штт. Ямар ч зөө хөтөд ээ тэр. Зарим нь болохоор ингээл шууд алгаос шууд алга болчих өндрөө. Шүтүр шууд алга болвол ямар үл үзэгдэж болчих واخгүй. Зэ ингэж өрөөд. Тэгэхээр үгүй манай паркаар илүү муу хүн үйлчлүүлж байна үгүй. За яг ах хөдөлгөөл гой болгоно. Дээрээс нь шууд давхарлаад давчиж болдгүй юм ах та ёо. Ух, энэ чинь нэр ингээ бүр тойрох юм ичлээ хөдөллөө. Зөв чигс гарчих. Гэлгор. Нэг устгаад. Холдороо засвар хийгдэж байна. Засвар хийгдэж шүү. Буцаад яваараа засвар. Зэ ингэж ингээд энд эргүүлэхгүй ингээд
Ахнаас ер нь иймэрхүү юмнуудаар ингээ барьдаг байж. За. Аньг ус батгах. Йоо, одоо ингээд энд сайн явж байгаа хүмүүс одоо ингээд шууд өгчихэж байгаа мөх та. Сквол ингээд манай паркас бүр өөрт явчихэж байгаа мөх та. Бүр өөрт штэ бүр. Бүр өөрт явчихэж байгаа мөх та. Бүр манай паркас. Оно буруу эргэл. Буруу эргэл. Буруу эргэл. О но. А, за ингээд. Ийшээ явах замууд энэ ингээд. Энэ юм хэцүүдэлтэй юм бай. Үнэхэр хэцүү байна ингээ. Э бүхнийг их үнэхэр надад таам байна аа. За тэгээд өмнөх дараагийн эпизодууд дээр хэлүүлээ. Илүү одоо зарим иймэрхүү худлаа эсвэл ингэ хасч масаад явъя гэж ерөнхийдөө одож байна л да. Хасаад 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 эсвэл ингэ бүр хурдлуулаад хийгэхгүй бол та нар мань үйдээд бүр өгтлээ. Тэ та нар удаа яг үйдэж чинь тэ би яг мэдчихин та нар. Та нар яг одоо үйдэж чинь эсвэл зарим бүр миний энэ яг одоо хийж байгаа хэсгийг үзгүй шууд агалтсан байгаа. За одоо бүгдээр болсон уу? Тэ юм үлтэйг оо тэр арай оо тэр хараа тэр багийн алуурыг хараа дагаарай. Оо чи тэгээ орчихсан юм бол оролдоо чи одоо ямар муухай юм бэ? За за за. За одоо ингэ хэдүүлээ моднуудаа сайжруулцгаая. Тэгэхээр хэдүүлээ өнөөдрийн мэдээлэлээр за ямар мод авч шаях вэ? За ийм мод авах гэж. Өчиг бүр 70 доллар нэмэж бүх бүр 70 доллар. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Одоо яах гээд одоо одоо дөнгөр минут яах гээд 70 доллар өмчөд одоо яах гээд одоо яах гээд одоо дөнгөр минут тэгээд 70 доллар өмчлөө тэгээд төлгөөсөр арга байхгүй дээ одоо тэгээд яах вэ? Яах вэ? За моднуудыг бол авах гэж нэг бол асуудал биш. Гэтэ энэ арилгаад бас мөнгө орж ирж байгаа нь бас юу шүү. Тэгэхгүй бол мөнгө орж ирдгүй юм бол одоо яан зүгээр. Ямар ч том мод хийгээд энэ да би ч баг юм юм харагдахгүйгээр амар том мод хийгээд тахин. За ах ах. Үнд нэг хэсэг моднуудыг моднуудаас хүчил төрөгч ялгаруулах манай паркд бүр хүчил төрөгч хэрэгтэй. Маш их хэрэгтэй манай паркд. Үнд яа тавьчихгүй энэ. Тэнгуутлаа энд тавиад энд тавиад энд тавиад энд тавиад. Яа би бүр амар их мөнгөөр энэ мод авчихнаа. За яах вэ? Одоо тэгээ байгаль орчихнаа. Бас амхаалаад аа чс хөрхөн юм хийгээд байгаа хөхгүй бас энэ. Тийм ингээд энд мод мод хүлээж авах хэрэгтэй, ухтаж авах хэрэгтэй энэ хүмүүсийг. Зүгээр л мод ухтаж авах хэрэгтэй энэ хүмүүсийг. Зүгээр л мод ухтаж авах хэрэгтэй энэ хүмүүсийг. Тэгж гоёч манай мод байна. Гэр нь бол их гоё хөгжин л дөө. Мод хөгжин ч гэж явах уу? Мод маань их гоё урган л да. Би юу ч яриад байгаа юм бэ? Сонисон утаа холбоог юм яриад байгаа. Та нар бас одоо имиклэд юу яриад байгаа гэсэн? Солирж байгаа мох та гэж бодож байгаа болох та тий та нар. Өбье нь одоо шал хэрэггүй баг мод биш тэн 70 долллараар барьсан устгахлаар 69 доллар үгүй 59 доллар уусан харсангүй. Тэгээ одоо энэ баахан моднууд барьсан юм чи одоо хэвлээ гэрлээ томсгох хэрэгтэй. Мэдээж гэрэл бол бидний зайлшгүй
дуртай зүйлсүүдийн нэг болсон байгаа. Ноо шар гэлт болгоч. Тэгэж одоо оо ямар тэнэг гэлээ. Ингээд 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 уин но энэ сайн тусч чадчих юм уу тэгээд зөө явах тээ явах уу зэнтлийг жоохон харанхуй болчих зэнтлийг жоохон гэрэл бариад өгөх хэрэгтэй бород за энтхийн гэрэл л одоо болсон гой гэрэлд болчлаа дүүлээ зэ одоо энэ минь гэрэл одоо яаж тусаад байгаа юм мод усчина миний шинэ гэрэл нь яаж удаа хамт тавьчул яадтий за ингээд үлээ гэрэлнүүдээ бас жоох сайжруулчихъя тэгэхээр яг одоогор бид нар 53 хүн үйлчлүүлж байна энд ингээд сайжруулаад тэгээд хүн ихсэж ийн үйлдэлэнд нь хотууд минь аа энд бас жоон гэрэл нэхэхгүй болохгүй юм шүү дээ. Энд ямар ч гэрэл байхгүй бүр өөр хэнтэй. Ямар ч гэрэл байхгүй ч юм шиг. Энэ минь ч гэсэн айж байгаа л хотод тал хээр газар аа. Энд бас нэг хэдэн мод тарих юм байна зөөе. Гэтэ нэг дараагийн эпизодус болый цалхуу өрөөд ээ. За. Энэ гэрлийг аваад шинхэн сайхан гэрлээ тавиад ямар хол гэрэл вэ шууд ингэ давхарлаа тавихлаар өмнө нь үсэн юм нустаад гонгуутлаа шууд шинэ юм нь баригдчихдаг өсмөлт бүр амар гой амархан бохгүй бүр тэгдэг байсан бол хэрвээ байсан бол шүү дээ. Энэ хөгжүүлэх бүр сайжруулах бүр амар хэцүүдэлтэй байна. Энэ ч бүр амар жижиг юм байна. Энэ л бараг хамгийн сайн юм шүү. Бараг л хамгийн сайн юм шүү ээ. А нэтэ хэдүүлээ нөгөө хогийн саунд төр юм шүү. Хогийн саунд манайхаа хого хитэж буу газар хаяа манайха зүг монголчууд байцгаая зүг хүний үйлдэл нүднээс талч зүг байдаг хэрэггүй 0 байдаг өгнүүд гэж манай сургууль дээр 0 байдаг өгнүүд ээ зөв хүний үйлдэл нүднээс ч талт харагддаг. Ой юу шүү. Тэвэрэг комеди хийчихөө манайхаа. Зөв хүний үйлдэл нүднээс ч талт зүг байдаг. Тэмээ нүд нөөлд байдаг уу. Ба-ба-ба-ра-ба-ба-ра-ба-ра. За. Ямар ч хэсэн хэдүүлээ нэдэ их хөөрхөн. Гэрэл болон одоо моднуудаа ол нэлээм бариад авчлаа. За тэгэхээр одоо хэдүүлж жоохон хогийн сау, хогийн шау хийцгээе. Зүг хүний үйлдэл. Би ингээ бараг үгээ болгочих юм шаараа. Миний уриалгын үрээ. Зөв хүний үйлчлэл нүднээс ч талч зүг байдаг аа.
Ой, ягод на компьютер, ягод на кацат, ну. Нет, не хогин сау. Хога хогин сау, манаха, э? Зугэл хога хогин сау, хигэд. Идэш бу гадзра, э? Зэ, зэ, зэ. Задлэр бусад хогин сау, дэг бэрхад айм цалхуэр, дэ метанрэг. А юрнал байхгүй сайхан хогийн самаа бариад сайхан сайхан юм бариад тэгээд сайн гоё болгоё зү. А нэр дараагийн эпизод дээр хдүүлээ гоё галзуу уулган хийх байгаа. Галзуу уулган хийх хдүүлээ. За тэгэхээр одоо яг энэ урд харагдаж байгаа энэ ёо энэ бүр юу ёо энэ бүр ёо эн ёо бүтээр бүр усны юм уу те ёо энэ бүр арайл гоё парк болчих. Хэдүүлэх гэдэг юм болно хэдүүлээ. Хэдүүлгийнх нь одоо ч гэсэн хөөрхөн л байна ус. Дөнгөж хөөж эхэлж байгаа үнийг гэхэд аа. Тэгэхээр 5000 oh my god хэдүүлээ баг шинэ тоглоом барьхаар болчих манайха. Шинэ тоглоом барьцгаа. Эхсэн чинь хэдүүлэнд нь тоглоом барих зээ алгаа. Үнэндээ тоглоом барих зээ алгаа манайхан яах вэ? Бич та. Одоо чинь ямар тоглоом хийдүүлээ барих вэ? 50000 гарч чинь. Энийг барьчихсан шүү дээ. Plane ride гэв нү. Оо. Ойныг барьчих л да. Бүр энд ингэ барьчих зээ гэсэн ээ. Орохын энэ тэгээд ийш за гарахын уу энд хийчих да. Yeah. Welcome, welcome, eh? Welcome, eh? So welcome. Тавтай морил манайха. За шинэ Twister гэдэг шинэ тоглоомын газар зүйлээ бүтээлээ манайха. Баяр хүргэе. Тэмээ нь бол Twister. Өдрийг Twister таамд өнгөрүүл. Энэ бол Twister. Ёптрот. Энийг ингээд энэ хэвийг бол ингээд халахлах хэрэгтэй. Энийг одоо хинч харчлахгүй энэ одоо хосууд суудаг байгаа ч гэж. Тэгэл ингээд солиорч димэж дхүн чинь. Энэ хэвэр бол гэрэл хэрэггүй баха. Ер нь сайхан модоор хүрээлэгдсэн. Зөөд нэг хүн ороо суучаач. За. Ер нь бол ингээд одоо энэ хүү эпизод энэ хүрээд өндөрлөцгөө хөдөөдүүлээ тэгээд та нарыг бас байхгүй бас ер нь бол хөгжий гэж бодож байна. За тэгэхээр энэ хүү бичлэг маань таалагдсан бол яг одоо энэ бичлэгний доор байгаа эрхийн уран дээр дараарай. За тэгээд бас энэ энийн уран subscribe болгочихлоо. За тэгэхээр энэ бичлэг минь үзсэн баярлалаа. За тэгээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe. За тэгээ би 6 сарын ихэр ямар ч юм микрофон авна гэж хэлсэн. Тэгээ та бүхэн туслахыг хүсэж байвал нөгөө хаан багийн доор гэж байгаа данс руу мөнгө донешн явуулаа гэж хэлсэн. Хэдэн ч дүүргэж болно. За тэгээ хэдэн ч дүүргэх чинь маш тийм гоё том туслалцаа байх болно гэдэг та бүхэндээ хэлэх нь зүг байх. За тэгэхээр ямарч байсан баяртай үзэгчтэй бабай. За тэгээ subscribe мөн лайка дараха бит юм ортоорой. За тэгээ шир найзуудтайгаа шир хийгээрэй. Тийм бол маш тус их хөргөх болно. Ер нь бол шир их ер нь бол тус хөргөдөн шүү дээ. Одоо мэдхгүй найзтай одоо шинэ ютубер одоо хийлж өгнө гэдэг бол одоо үнэхээр тийм бахархалтай үйл явдал байгаа. За. Тэгэхлээр энэ хүү бичлэгийн минь үзэнд баярлаа. Таалагдсан бол мэдээж лайк, subscribe хийж дараарай. За тэгээд тэмэрхүү байна. Баяртай үзэгчтэй.